Орос ардын үлгэр сайхан Василиса. Иш дүр цагт эгчин тогтсон нэгэн хаан тулсад өмгөр жижигхэн байшинтай өвгөн эмгэн хоёр өөцгөн чинээхэн охин Василисатайгаа амьдран суудаг байжээ. Инх амар эрүүл сайхан амьдрч суудал гів гинэд гай зовлон гараад ирж эмгэн болсон ихийнхэн бие муудаж өвхөл зовлон хаяанд нэрлэг нь хөрхийн их охин Василисагаа дуудан хажуудаа суулгаад жижигхэн хүүхэлтэй өгөн. Охин минь сонс. Энэ хүүхэлтэйг хадгалж ав. Хинт ч битгий үзүүлээрэ. Хэрв чамд гай зовлон тохиолдвол энэ хүүхэлтэйгээ хооллоод яах вэ гэж асууж зүгэл. Хүүхэлтэй хоол идчихээд чамд сайн сайхныг санамж үнэн сэтгэлийн үг хэлнэ гэв. Ингэж хэлээд их Василиса охиныг нэг үнсээд насан эцэлжээ. Өвгөн харамсан гашууд нь нилээн удснаа дахин ихнэр авчээ. Охин Василисадаа сайн их олоод өглөө гэсэн чинь ууртай догшин. Хорон санаад ихтэй болгочихжээ. Хойд их хоёр охинтойг нь тэр хоёр охин нь ууртай, хорлонтой, цамаан зантай ажээ. Хойд их өөрийн хоёр охиноо хайрлан ихэлж Василисаг нүдний хог шүдний махнад үзэн гадуурхан. Василиса охины амьдрал түн хэцүү болжээ. Хойд их нь хоёр охинтойгоо нийлэн загнаж зандчин хараан зөвхөн хүн түжир ажлаас турж ицэн нар салхинд гандаж гундаасаа гэсэндээ хөөхөө охины ажлын хэцүүг хэлэгдэг байв. Василиса, Васка хогоо цэвэрл хоолоо хий түлээгээ оруул. Үнээгээсаа алив хурдал тэрийг энийг тэг гэж өдөржингөө хашгирцгаана. Харин Василиса хэлсэн бүгдийг нь хийж даалгасан бүгдийг нь гүйцэтгэн. Тэгээд ч өдөр ирэх тусам улам сайхан, улам хөөрхөн болоод байжээ. Үлгэж тэлшгүй, үзгээр бичгүй, үзэгслэн сайхан болжээ. Түүнд хэцүү ажил болгонд нь өнөөх хүүхэлтэйн тусалдаг байж л дээ. Василиса өглөө иртээ гэх чинь үнээгээ саачхад харанхуй пинд ороод дотроосоо төвжин байгаад хүүхэлтэйгээ суулган алив хүүхэлтэй минь суу амсаг зовлон минь сонсож үзгээд хэлдэг байв. Хүүхэлтэй сүүг нь уужгаад Василисаг тайтгаруулан тайвшруулж ажил болгоныг нь хийж өгнө. Василиса модны сүдэр суугаад цэцэгтүүн энэ хооронд талбайн шонгон цэвэрлчихсэн, усыг нь зөөчихсөн, зуухыг нь галалцчихсан, байцааг нь үсэлчихсэн байдаг байв. Энэ бүхнийг хүүхэлтэй л хийчихдэг гэжээ. Хүүхэлтэй наранд ганддаггүй сайн усыг Василиса зааж өгнө. Василиса урд урдаасаа улам сайхан болно. Нэг удаа эцэг нь удаан хугацаагаар хол юм дэвжээ. Хойд охидтойгоо байшиндаа хорогдсон үлдэв. Цонхны цаана хав харанхуй усан бороо тутгаж салхин шуурч намар оройн цаг болжээ. Иргэн тойронд нь харанхуй хараа сүглээ. Хойд хүний мах иддэг шулмас нэгэн суудаг аж. Хойд их нь нэг охиндоо тор нэг, нөгөө охиндоо оймс нэхэг Василисад утас ирэх ажил олоо. Тэгээд бүх гэрлийг унтран охид ажиллаж байгаа газар ганцхан гэрэл үлдээгээд өөрөө унтахаар хэвтлээг нь. Хойд ихийн үлдээсэн ганц мод төлөлгүй асаж дууслаа. Одоо яах вэ? Гэрт гал байхгүй, ажил яаж хийх вэ? Шулмас эмгэн рүү явж гал олж ирэхээс өөр арга байхгүй. Хойд ихэн хоёр охин хэлцснээ том нь. Би л явах байдаг. Би тор нэхэж байна. Тэглээж зүүнээс минь тэргүй гал гэрэл гарч байна. Гэтэл би оймс нэхэж байна. Зүүнээс минь надад гэрэл гээж гарч байна гэж хоёр дахь охин хэлв. Тэгснээ хоёулаа нийлэн Василиса чи галд яв. Шулмас эмгэнийнд очиж гал авчир гэж хашгиралдан Василисаг түлхэн гаргажээ. Иргэн тойронд хав харанхуй хар ой нийлмийн хүйтэн салхи үлээн. Василиса уйлан хайлснаа хүүхэлтэйгээ гаргав. Хүүхэлтэй минь надад шулмас эмгэнийнд очиж гал авчир гэд хөчглөө. Шулмас эмгэн хүнийг барьж аваад л идчихдэг гэсэн. Одоо би яах вэ гэв. Зүгээр хажууд чинь би байгаа цагт чамд гай зовлон тохиолдохгүй гэж хүүхэлтэй хэллээ гин. Сайн үг хэлсэн чинь гэлалаа гэж Василиса хүүхэлтэйгээ хэлээд цааш явжээ. Өмнө нь хойно нь өтгөн ой харлан тэнгэр дод миччихгүй гэрэл сарч үгүй гажээ хөөрхийн охин айн чичрэн хүүхэлтэйгээ элгэндээ наан явсаар байв.
Гэтэл охины хажуугаар цав цагаан морьтой, цалин цагаан хазаартай, цагаан торгон хувцастай хүн дахин өнгөрлөөг нь үүрч зайлаа. Хожил бутан бүдэрсээр хөөхий Василиса арай ядан явсаар байна. Урт гизгийг нь шүдэг бүрхжээ. Гар хөлн хөрч хөгшжээ. Гинэт хажуугаар нь ухаа хонгор морьтой, улаан шаргал хазаартай, улаан торгон хувцастай хүн дахин өнгөрлөөг нь нар мандаж Василиса охины энд дулаацуулж гизгэндэх шүүдэр хэрүүгийг хатаалаа. Василиса өдөржингөө явж оройдоо нэгэн том аглагт гарч иржээ. Өмнө нь нэгэн жижигхэн байшин байна гин. Байшинг ториулан хүний ясаар хашаа барьжээ. Хашааны толгой бүр хүний гавлын яс. Хаалга хүний хөлийн яс. Хаалганы цүүн хүний гар. Хааж түүжих түүжээ нь хүний шүд байх юм гин. Василиса охин айж балмагдан хөшөө мэд хөдөлгөөнгүй болов. Гинэт хажуугаар нь хар морьтой, хар хазаартай, хар хувцастай ир дахин өнгөрлөөг нь. Хар морьтон хаалга хүртэл давхиж очиод тэндээ газар чингэх мэт алга болов. Харанхуй шөнө боллоо. Гэтэл хашааны толгой дээрх гавлын яс болгоны нүд асан гэрэлтэж аглагт өдөр мэд гэгээтэй болжээ. Василиса дагжин чичирч аимшигт газраас дугтах гэтэл хөлн газар чивсэн түшжээ. Гинэт газар дөргөн сүртэй их чимээ гарлаа гин. Энэ бол шулмас юмгийн уурандаа суугаад нүдүрээрээ гуйдан гаргасан мөрөө шүүртэн давхиж яваа юмсанжээ. Шулмас юмгийн хаалан дээр ирмэгцээ. Па. Орсын үнэр үнэртэй байна. Энд хэн байна гэж шигрэв. Василиса охин шулмас юмгийн төхөнж очив. Доор гихч бүхэн дор даруухан дуугаар. Би байна. Эмээ минь хойд дэлхийн хоёр охин намайг танаас гал олж иргээд явуулсан гэхэд шулмас юм. Тийм үү. Чиний хойд их миний хамаатан одоо яа гэх вэ? Надтай цуг явж ажил хийндэ. Алстаа учир нь олдондоо гэснээр хархиран чангаар. Хой бат бүх зүү зураг минь ангай. Баялаг өргөн үүд минь нэгдгэж хашарав. Хаалгач нэгдэж шулмас юмгэн орж гин Василисач дагаад орчихжээ. Хаалганыхын хажууд ургасан нэгэн хус охины гуйдахыг завдан. Хос минь үүнийг бүү шавхурд би дагуулад ирсэн юм гэж шулмас юм боллоо гин. Үүднийхэн дэргэд хэвтэж байсан нохой охиныг хацгаар хөсгөв. Бөөхөр би дагуулад ирсэн юм гэж шулмас юм хэлэв. Үүднийхэн өрөөнд ортол муур охиныг майжчихсан. Бөөхөр би дагуулад ирсэн юм гэж шулмас юм дахин хэлв. За Василиса чи харж байгаа биз? Надаас зүгтах гээд амаргүй шүү. Муур мажиж нохоо хатаж хусгүй дээ. Хаалга үүд жонгоохгүй шүү дээ. Ингэж хэлээ шулмас юмгэн байшиндаа ороод вандан дээр тэрийн хөвтээд хөөе аягаж хар хүүхэн идэх юм аваад ир гэж асуулаа. Аягаж хар хүүхэн өсрөн гарч ирээд шулмас юмгэн тоогоод шүл хувин сүү 20 дэгдэхэд 40 нугас ухын өрөөлмөх 2 боо хүйтэн ундаа амтад бал хөөсрөх хэсэглэн дарсны хэмжээ хэмээгүй үгүй. Шулмас эмгэнч цүмийг нэгдэж уугаад Василиса талхны булангаас жаахныг өв. Аль Василиса тэр шуудаа бодаг нэгээр 80 ялга нэг ч хар үлдээлгүй цэвэл биелүүлж гүйцэтгэж чадахгүй бол би чамайг идэн гэж хэлээд дүнгийн төлөвлөрөн унтаадаг өв. Василиса талхны захаан хүүхэлдээнийхээ өмнө тавиад инхрий хүүхэлдээ минь сонсож энэ талхыг идлэх зовлон минь сонсож шулмас эмгэн надад хэцүү албан болов. Бас тэгээд бүгдийг нь хийхгүй бол барьж идэн гэж хэлв. Хүүхэлдээ хариуд нь битгий уйлдаа битгий гонхоор оройноос өглөө сэргэлэн гэдэг одоо чи 50 унд гэж харагдлаа. Василиса дөнгөж унтмац хүүхэлдээ хөх бүх хөөрхөн бор шуухаа цэнхэр тагтаа бүгдээрээ нааша нисээд ирээрээ сайхан Василиса охин саатан туслаарэ гэж дудлаа. Үе түмэн шугуу нисэн ирвэгэд чанга дууран шуудаа будаг ялхан. Үр мөхлөхийг нэг тийш нь өртөс холцсыг нөгөө тийш нь ялхан. Тэгтэлч хаалганы хажуугаар цагаан мортон цагаан торгон хувцастай хүн дахин өнгөрлөө. Үүрч цайлаа. Шулмас эмгэн сэрж Василисагаас
За ялгаж цэвэрлээ гэв. Ялгаж түмийн цэвэрлсэн шулмас эмгэн уурлан. Гэхдээ юу ч хэлэх бэлэд. За одоо би ол замаг болохоор ниснэ. Тэр шуудад вандуу нөгөөд намууд цэнгүүртэй холилдсон байгаа. Бүгдийг нь ялгаж салга. Биелүүлэг гэвэл би чамайг идэнэ. Ингээд шулмас эмгэн гадаа гарч хангинтал шүгэлдэн уурнуудуур нөхрөн хурч хэрвгэн. Улаан хувцастай мордон дахин өнгөрөв. Нарч мандлаа. Шулмас эмгэн уурандаа суун нүдүүрээрээ гуйдан шүүрээрээ мөрөө шүртэн нисэн байдаг. Василиса хүүхэлдээдээ талхны захав өгөөд. Өөцхөн хүүхэлдээ минь өрөвдөж хайрлаач намайг. Өөрийнхөө хэрээр туслаач гэв. Хүүхэлдээ нь цангинуулан алс талын амбар савны айл гэрийн олон хулган охинуудаа наашир гэж дуудав. Үе олон охин гүйн ирж ганцхан цагийн дотор вандуу өөр хорийг ялхан шуудалав. Орой болоход аягаж хар хүүхэн ширээ засан шулмас эмгэнийг хүлээлээ. Хар мордон ир хаалганы хажуугаар тэхэн өнгөрөв. Шүнж боллоо. Гавлын яс болгоны нүд тасаж мод шажигнаж навчис ширжигнэн шулмас эмгэн хүрчиллээ. За Василиса ялгаж хийсэн. Цүмийг нь ялгасан. Шулмас эмгэн уурлав. Гэхдээ юу ч гэж хэлэх билээ дээ. За тийм байж. Чи одоо би чивтлээ. Василиса пизенгийн цагуур ороод чих тавин чагнал шулмас эмгэн. Аягаж хар хөөхөд чи гал түл. Пишигээ халаа. Би зэрэг Василисаг шарж идсэн гэж дуулдав. Тэгээд шулмас эмгэн урт бандан дээрээ хөвтөд урууламаа тавиур дээр тавиад уул тавхаагаа гучаад уулыг дөрөгдөл хорхирон унтаад өглөө гин. Василиса уйлан хүүхэлтэйгээ гарган талхны захаа дайлан инхрийн хүүхэлтэй миний талхыг идэж идлэх зовлонг минь сонсооч шулмас эмгэн намайг шард идэх гэж байна гэв. Хүүхэлдээ Василисад юу хийх, яаж зовлонгоос салахыг сайдар зааж өгөв. Тэгээд ч сайхан Василиса охин аягаж хар хүүхнийг хөлд бүхийн. Аягаж хар хүүхэн минь аминд минь орж туслаач. Чи ийм тод битгий түлээж, ийм их ус битгий халаагаж, том төс хөрвөл чин торгон алчуураа бэлгэлээ. Аягаж хар хүүхэн охин минь би чамд туслая. Одоохон би шингээ халаахаа азны шунаг бүх унтаг гэж шулмас эмгэний хөлийн улыг маажна. Энэ хооронд чи зүгтаа гэж дүүлв. Мордон ирс намайг барьж аваад эргэж аваачихгүй байгаа. Өөгүй дээ Василиса. Цагаан мордон гэрэлт өдөр улаан мордон алтан наран, хар мордон харанхуй шүн байхгүй юу? Тэд чамд хүрэхгүй. Василиса үүдний өрөөрөө гүйн гарвал муур маажих гээд харайн ирвгэн. Василиса муур нь хайрсан бов шидэн өгөхөд харайсан муур дороо зогсон хоцров. Гадаа үүдэнд гараад ирсэн нохоо хазах гэ дахин ирвгэн. Василиса нохоод талх шидэн өгсөн чинь нохоо түүнийг хазалгүй гаргав. Тэгээд Василиса хаалгаар гүйгээд гах гэсэн хус мод оруулах гэж Василисач модны мөчөрт өнгийн туу зүлгэж хус мод охиныг гуйдаж шавхурцсангүй гарлаа. Хаалга хаагдах гэхэд Василиса тос дүрхв. Хаалгач бас нэгдлээ. Тэгээд сайхан Василиса охин хар ойруу гартал хар мордон дахин өнгөрч ойч нүд сохлом харахгүй болов гин. Энэ харанхуйд яаж гэрлээ орох вэ? Гал гэрэл олоогүй байж яаж гэртээ орох вэ? Хойд их алга байхдаа тэгтэл хүүхэлдээ Василиса зааж өгөв. Василисач хүүхэлдээнийхээ зааснаар хашаан толгой дээр гавлын ясыг суглан авч урт модонд суулгав. Ингээд Василиса охин харанхуй ойн дундуур гэрийн зүггүүлээ. Гавлын ясны нүднээс гэрэл цацарч харанхуй шөнө өдөр мэтгэгээтэй. Шулмас эмгэн сэрээд сүнэн биенийхээ жилийг гаргаснаа. Василисаг байхгүй мэдээд ухсхий. Үүдний өрөөнд орон муур чиний хажуугаар нэг охин гүйж гарсан уу? Чи түүнийг уурж маажаад бариад авсан биз? Гэхэд муур хариудна. Шулмас эмгэн минь би чамд 10 жил зүтгэлээ. Чи надад талхны булан ч өгөөгүй шүү дээ. Би тэр охиныг явуулчихсан гэв.
Шулмас эмгэн гадаагүй гарч "Үнэн сайн охоо минь. Чи тэр дураараа охиныг хазаж аваад бариагүй биз?" гэхэд нохоо. "Чи хичнээн жил би чамд зүтгэлээ. Чи надад ясны хэлтэрхий ч өгөөгүй. Харин тэр охин надад талх өгсөн. Би түүнийг явуулчихсан" гэв. Шулмас эмгэн хашгиран ашигчиж "Хус мод чи тэр охиныг нүдэн дундуур нь ороолгоод гаргаагүй биз?" гэхэд хус мод "Би чиний хашаанд 10 жил ургаж байна. Чи миний мөчрөөс олж уяагүй шүү дээ. Харин тэр охин өнгийн туузаар чимсэн. Би түүнийг явуулчихсан" гэв. Шулмас эмгэн хаалган дээр гүйн ирж "Эх, бат бүх хаалга минь. Ирэх дураараа тэр мөн охиныг эндээс гаргаагүй биз?" гэхэд хаалга "Би чамд хичнээн жил зүтгэлээ. Чи нугас нугархайд минь усч тусаагаагүй. Харин тэр охин өөр тосоор тоссон. Би тэр охиныг гаргаад явуулчихсан" гэв. Шулмас эмгэн уурлан хэлэгнэж нохоогоо нүдэж муураа гүйдэж үүд халгаа явдаж хус модыг хууг цавчив гин. Тэгээд ядарч хицээд Василиса охиныг араас барих гэж хөөсөнгүй. Василиса гэртээ гүйн ирэв. Гэрт нь гэрэл гэгээч үгүй харанхуй байна гин. Хойд ихийн хоёр охин гарч ирэн хашгиран загнаж хараан зөхөг. "Гал хурдан авчрахгүй яасан удаа явдаг юм. Манад гал унтраад байх юм. Би дасаагаад нэмэргүй хөршийнхөөс гал авчирсан чинь дорхон унтчихсан. Чиний авчирсан гал асаад байж магадгүй" гэв. Тэгээд гавлын ясыг оруулж ирвэл гавлын ясны нод хойд ихийн хоёр охиныг тас ширтэн халуун галаар хатхан түлж гарав. Нөгөө гурав нуугдах гэсэн боловч чадсангүй. Хаашаалгүй гавлын нүд дагаж харж түлнэ. Гавлын яс тийхүү цоо ширтэн түлсээр өглөө гэхэд хойд их хоёр охинтойгоо нүүрс болсон байв. Василисад харин хүрсэнгүй гин. Василиса гавлын ясыг газарт болоход тэр газраас улаан ягаан бутууржээ. Василиса энэ гэртээ үлдэхийг хүссэнгүй. Хот руу явжээ. Тэгээд тэнд нэг эмгэнээ суух болов. Тэр эмгэнд нэг удаа "Эмээ минь зүгээр сухуудгартай юм. Та надад хамгийн сайн чанарын майланганы үр худалдан авч өгөөч" гэжээ. Эмгэн майланганы үс авчрав. Василиса ч удасаа ирэхээр сув. Ээрүүлэн эргэлдэн алтан ус шиг нарийнхан тэгшгэн утас эвхэгдэн ороосон. Eerсэн утсаараа Василиса сайхан давуу нэгчээ. Тэр давуу торго шиг гоёмсог агаад утасны оронд зүүн сүгэлсэн ч болмоор ажээ. Тэгээд Василиса давууга цав цагаанаар будаад эмгэн "Эмээ минь энэ давууг зараад мөнгийг нь өөртөө авдаа" гэж өгчээ. Эмгэн давууг хараад уулга алтан ашгирч "Үгүй ээ охин минь, зарахгүй. Ийм гоё давууг хаанхүү л өмсөх ёстой. Би ордонд аваачин ч өгнө" гэв. Хаанхүү давууг хараад гайхан "Үүнийхээ оронд юу авах вэ гэж асуув. "Үнэлж баршгүй үнэтэй. Би чамд бэлэг болгон авчирлаа" гэж эмгэн хариуллаа. Хаанхүү талархан сайшаагаад эмгэн хариу бэлэг өгөөд явуулжээ. Тэгээд тэр давууга хаанхүүд цамц гоёх гэсэн хэн ч ойж зүрхлэхгүй байж. Тунчиг нарийн хийцтэй гоёмсог давуу болохоор хүмүүс эвдчихвээ, эсэгчихвээ гэж айгаад байв. Хаанхүү эмгэнийг дуудан "Ийм давуу нэхэж чадсан юм чинь энэ давууга цамц гоёод өгөөч" гэж эмгэн хариулна. Хаанхүү минь "Би яриаггүй, би нэхээгүй. Василиса охины хийсэн давуу. Тэгвэл Василиса надад цамц оёг" гэд хаанхүү тушаав. Василиса цамцыг оёод торгоор имжээд тодхон сувтаар чимжээ. Эмгэн цамцыг ордонд өгөхөр явв. Василиса цонхны дэргэд суугаад цэцэг хатган ойж байгаад гинэд харвал хааны зарцгүй ирж аваадагдав. Хаанхүү ордонд хүрээд ир гэж байна гэв. Василиса ордонд очив. Хаанхүү сайхан Василисаг хараад дөхчж хөдөлж чадахгүй хөшин зогсоогүй. "Энэ өдрөөс хойш чамаас би салахгүй. Эхнэр минь болооч" гэд өнгөлөг цагаахан гараас нь барин өөрийнхөө хажуу суулгажээ. Удалгүй хурмайж хийж гин. Төдөлгүй Василисагийн эцэг алс холын аянаас буцаж ирээд охиныхаа хажууд амьдрах болжээ. Гэртээ суулгасан тус жимгнийг Василиса дэрэгдээ авсан гинлээ.
Инхрийг хөөрхөн хүүхэлтэйгэж илэгнийхээ халааснаас салгадаггүй гинлээ. Инх амар эсэн минь даж түрэн эрхэм зочид биднийг ирж долгохыг хүлээсээр суудаг гинлээ шүү.